Нийслэлийн Баянзүрх дүүргийн 97 дугаар сургуулийн захирал Эрдэнэ цог нь 2017 оны 8 дугаар сарын 30-наас захирлын үргийг гүйцэтгэж эхэлсэн. Улмаар захирлын судлаа жинхэнэ шалгалт буюу нийслэлийн боловсролын газрын сонгон шалгаруулалтанд өнгөрсөн оны 4 дугаар сард оролцож тэнцсэн ч хүүхдтэй харилцах туршлагагүй гэж үзэн түүнийг дахин сонгон шалгаруулалтанд оруулахар болжээ. Харин 2 дахь сонгон шалгаруулалтанд түүнийг оруулаагүй учраас Эрдэнэ цог нийслэлийн захиргааны хэргийн анхан шатны шүүхэд ханаж маргаан үсгэсэн байна. Гэтэл шүүхийн шийдвэр гараагүй хад түүнийг нийслэлийн боловсруулалтын газрын удирдлагууд хотын даргын үүрэг гүйцэтгэгчээр ажлаас нь чөлөөлөх захирамж гаргуулан түүгээрээ захирлын ажлаа өгөх гэж удаа дараа дарамтлаж ирсэн бөгөөд өчигдөр багшийнхын цалин ус халаалтыг нь хааж аргагүй байдалд оруулан үүрэгт ажлаас нь чөлөөлсөн гэж мэдгдлээ. Өчигдөр үржигдрас эхлээд манай сургуулийн 160-аад багш ажилчдын цалин хаасан. Та ажлаа өгөхгүй бол багш нарын цалин хаалаа. За, хоёр дугаарт нь халаалт усыг бас хаахаар шаар болсон. Ажлаа өгөхгүйгээс ус халаалт цалин зогслоо гэж хэлсэн. Төрийн байгууллагын үйл ажиллагаа зогсолтгүй хэвээ явагдаж ёстой. Ажлаа өгөх үндэслэл байхгүй гэж бодож байгаа учраас хотын захирагчтай би уулзнаа гингүүт сургуулийн хаалгыг, сургуулийн захирлын өрөөний хаалгыг эвдсэн байна. Эвдэж ороод ажил авсан байна. Энийг бол би хууль бус буюу альва байгууллагын хаалга гүдийг эвдэхдээ шүүхэн шийдвэртэй эвдэх хэрэгтэй. Эрдэнэ цогийг захирал хэвээр нь авч үлдэхийн тулд тус сургуулийн 136 багш ажилчин гарын үсгээд сурч төрийн албаны зөвлөлд хөрвүүлж хариу авсан ч түүнийг нь нийслэлийн боловсролын газар ойшоогоогүй гэдгийг тэрээр хэллээ. Түүнийг захирлаас нь чөлөөлөх хууль бус ажиллагаа нэгэнд биелэл болж өнөөдөр захирлын ажлаа хүлээлгэн өгч байгаач нийслэлийн боловсролын газрын удирдлагууд цаашид өөр сургуулиудын удирдлагуудыг энэ мэтэр бохир улс төртө хутгаж хууль бусаар ажлаас нь чөлөөлдөг байж болохгүй гэдгийг мөн тэрээр мэдгдсэн юм. Энэ ажлыг зохион байгуулж байгаа нийслэлийн боловсролын газрын ган тулга дарга орлогч дарга Даштанбэрл нар цаашид олон удаа ийм үйл ажиллагаа явуулж болохгүй. Багш нар мэрэгжил эзэмсэн энэ мэрэгжилдээ үнэж хүүхдэд хайртай зөвхөн боловсролоор цалинд бодохгүйгээр ажилдаг энэ олон хүмүүсийн ажил амьдралаар тоглож болохгүй. Эрдэнэ цог 90 дугаар сургуулийн захирлын үүргийг 1 жил 6 сар гаруй гүйцэтгэхдээ 320 гаруй хүүхдийн суудалтай 3 давхрын өргөтгөл барьж гадна басаад 10 ширхэг ухаалаг самбар байршуулах зэрэг ажлуудыг хийснээс гадна гадаад харилцаагаа өргөжүүлэх, сурагчдынхаа сурлаг, урлаг, спортын амжилтыг дээшлүүлэх зэрэг олон ажлуудыг хийснээ тайлгнаж байна.